энэ ойлголт бол одоо зөв биз дээ. Тэгэхээр зэрэг өнөөдрийн байж байгаа концессийн үйл бол одоо энэ хууль хүчин төгөл төр болохоор зэрэг концессийн үйл хүч одоо үйлчлэгээ зогсох юм байна гэж ойлголт байгаа. Тэгэхээр зэрэг одоо энэ концессч нь болохоор зэрэг бол энэ эндээс харахад энэ нийтийн зориултай дид үтс. За тэрийн үйлчлэгээний салбар хоёр ч нь бол үндсэндээ бол одоо зүгээр яг хувийн хвчлүүд орох сонирхолгүй нь бол ягаад гэвэл энэ одоо ашигтай ажиллах боломж муутай тийм үү? Одоо энэ дээрс шууд одоо цэвэр ашиг харж ажиллах энэ боломжгүй учраас энэ орхигдоод энэн дээрээ одоо бид нар хамгийн гол нь төрийн зүгээс хувийн хвчлэхнийг оруулж ирэх гэж байгаа нь бол үйлчлэгээнийхэн чанарыг зардал их нэмэхгүйгээр л сайжруулах гэж байгаа юм байна гэж ойлгож байгаа. Энэ зөв. Тэгэхээр зэрэг концессийн чинь тустай байх хэрэгтэй юм биш үү? Тэр ашигтай одоо салбарууд дээр энэ тэр уул уурхай ч юм уу одоо тэр өндөр ашигтай байх энэ салбарууд дээр бол одоо тэр концессийн хууль чинь тустай байх хэрэгтэй юм биш үү гэж би нэг бодоод байх. Яагаад гэвэл зэрэг энэ нийтийн одоо зөрүүлтэд дид үзэхээр зэрэг одоо ингээл аймаг сумдыг холбосон авцсан жишээлбэл байж хатуугчлалт авцсан. Энэ дээр бол хинч төлбөр авч чадахгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг энэний цаашдаа байнгын зардал чиглэл гачих тэр арчилгаа үйлчлэгээ барьчаад энэ нь бол одоо хувийнх нь хийгээд явуул үр ашигтай сайн хиймэг тооцож байгаа бох. Тэгтээ зэрэг хувийн гүшвийнхний хвчлийнхний тэр одоо үр ашиг сайтай тэр менежментиг төрийн үйлчлэгээний салбар руу оруулж ирэх гээд байгаа болохоор зэрэг чухам яг ямар одоо арга замаар яг энэ хууль энэ хэрэгцснээр яг ямар арга замуудаар энэ хувийн гүшлийнх энэ лүү орж ирэх сонирхол нь төрөх юм. Яг ямар тийм одоо дуудаж авчрах хувийн хвчлэхний сонирхлыг төрүүлэх энэ нөхцлүүд энэ хууль гарснаар төр одоо хувийн хвчлэхэнд санал болох тийм боломжууд нээгдхийн гэдгийг нь тодорхой хэлээд өгөөр. Хамгийн гол нь бол би зөвхөн миний ойлголтоор бол энэ хуулийн ажгаард концессийн хууль бол одоо хүчин төгөлдөр үйлчлж байгаа концессийн хуулийн үйлчлэгээ зогсох нь бол бас жоохон учир дутгалтай санагдаад байна. Эн дээр одоо та бүгд энэ хуулийн дээр ажилласан ажлын хэсгийнхэн зүгээр ярилцсан юм байдгиймүү юу гэж бодож байгаа юм бол. Ер нь бол зүгээр ойлгож байгаа юм л да одоо ялангуяа имлэг сургууль тийм ээ одоо хамгийн том үйлчлэгээний салбарууд эн дээр бол өнөөдөр бид нарт ганц гарч ирж байгаа ард түмнийг өхөндүүлж байгаа юм бол үйлчлэгээний чанар муу л байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг энд л өрсөлдөө оруулж ирэх тэр хувийн хвчлэхний сайн туршлагыг энэ туршлагын энэ төрийн үйлчлэгийн одоо салбарт оруулж ирж ил бид нар хэрэглэх гэдэг шүү дээ гол агуулга нь бол. Тэгэхээр зэрэг имлэг дээр яг энийг яаж тэр хувийн салбарынхныг оруулж ирэх боломж нэг гэдэг юм. Яг боловсруулалтын салбар дээр яаж оруулж ирэх гэдэг юм. Энэ хоёр салбар дээр баг тодорхой хилээд гөр энэ хөл хэрэгсээр яг имлгийнх одоо хувийн имлэг хувийн салбарынхан одоо имлгийн үйлчлэгэн дээр яаж орж ирэх. За хувийн сургуулийнхан улсын сургууль хоёр өнөөдөр тус тустай яваад байгаа байхгүй өрсөлдүүлэх гээд хоорондоо өрсөлдөх боломжгүй. Ягаад гэвэл нөгөө бусад хувийн сургуулиуд нь өндөр төлбөртэй бас боломжтой хүмүүс хөөхдөө явуулчаад. Тэгэхээр зэрэг одоо энэнийг бол хооронд нь нэнж нийлүүлж одоо энэ хоёрыг чинь л хооронд нь холбож өгөхөд байл. Энэ чухам яаж холбох юм энэ дээр бид. За хий хариулах уу? Жавхлан сайд. За цэрмөцгшүүн асуултанд хариулъя. Ийм юм байна ма. Одоо өндөр өрөөгөөчтэй эдийн засгийн ашигтай ажиллаж байгаа ажиллаж болох ийм потенциалны уул уурхайн гихмэд ийм салбарууд бол энэ төр үйлчлэн түншлэх хэлбэрээр л явахгүй. Нэгэнт ашигтай бол энэ хөрөнгө оруулалтын хууль болон бусад одоо аж ахуйн нэгжүүдийн бизнес үйл ажиллагаа зохицуулдаг өөр бие даасан хуулиудаараа бүрэн зохицуулагдаад явах юм байна. Тэгэхээр энэ хуулийн гол концепц бол нийтийн зориулттай дэд бүтц гэж байгаа юм. Нийтийн зориулттай өөрөөр хэлбэл зам баригдаа, цахилгаан станц баригдаад, эрчим хүчний бүх одоо дэд бүтцийн байгууламжууд баригдаад тэр нь одоо олон нийтэд үйлчлээд тэрнийхээ одоо төлөө олон нийтээс дохурамж төлбөр авах боломжтой. Хэрэв боломжгүй болвол улсын төсвөөс одоо санхүүжүүлээд явагдах ийм боломжтой ажлуудыг л төрийн үйлчлэлийн түншлэлээр одоо хийнэ гэсэн үг. Тийм учраас одоо энэ дээр одоо бүх салбаруудыг хамааралдаад хамруулад ингээд явна гэдэг ойлголт бол бас буруу. Төсвөөс өмнө одоо санхүүжүүлээд хөрөнгө оруулалтаар явдаг байсан зүйлүүд
За болон өөр цаашдаа мөн одоо өснө нэмэгдэж байгаа энэ эдийн засгийн харилцаа өрнгө оруулалтын хэмжээ энэ одоо төсвийн боломжоос давсан зүйлүүд дээр мөн одоо дунд урт хугацаанд төсөв дээр ачаална аваад явах ачааллыг өнөөдөр биш ирээдүйд жигд одоо хуваарлах замаар санхүүжүүлэх ийм хэлбэрүүдийг одоо энэ хуулиар зохицуулж байгаа юм. За төрийн үйлчлэгээ гэдэг дээр бол та зөв томьёолж байна. Энэ төрийн үйлчлэгээ гэдэг дээр одоо боловсрол, эмнэлэг, одоо соёл, шинжлэх ухаан, за спорт гэдэг. За ийм төрийн үйлчлэгээнүүдийг одоо төрийн үйлчлэгийн төслөөр хийж болно. За тэрэн дундаа жишээ нь эмнэлэг. За эмнэлэг бол бас энэ төрийн үйлчлэгийн төслийн холимог хэлбэрээр явж болох ийм одоо сонгодог салбар гэж ингэж харж байгаа. За одоо бол манай эрүүл мэндийн салбарт ийм бизнесийн үйл ажиллагаа явуулдаг хувийн үйлчлэгийн эмнэлгүүд бол маш олноор байдаг. Үр дүнтэй ч ажиллаж байдаг. За тэрийг одоо хүчээр одоо төрийн хувийн үйлчлэгийн төслөөр оруулна гэсэн ийм зохицуулт бол байхгүй. Тэгэхээр эмнэлгийн эрүүл мэндийн салбар дээр одоо барилга тухайн эмнэлгийн одоо барилгын хөрөнгө оруулалтууд дээр одоо хувийн хвшлээс энийг одоо гүйцэлдүүлэх орох за тэр доторх одоо эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг бол харин төрийн албан хаагч нар төрд одоо ажиллаж байгаа эрүүл мэндийн салбарын эмч эмнэлгийн ажилтнууд нь тэндээ ажиллаад үйлчлэгийг үзүүлээд явах юм уу ийм хэлбрээр одоо аль хэлбрээр байж болох ийм салбар юм а гэж тодруулж хэлье. За цэрэн функцион тодруулъя. Тэгэхээр сая Жавхлан сайдын тодруулж эмнэлгийн салбар дээр ярьж ийн л да. Тэгэхээр боловсролын салбар дээр бол одоо бас яг нөгөө талаас эсэргээр юм шиг санагдаад байна. Яг бол боловсролын салбар бол бид нар өнөөдөр олон сургуулиуд хангалттай том сургууль, байшин барилга, байгууламжийн хувьд бол хангалттай сургуулиуд байгаа. Тэгтэл доторх нөх хөөгтүүд маань цөөхөн. За ийм шалтгаантай байдаг. Тэгэхээр нөгөө талаас бол бас одоо боловсролын салбар дээр бол одоо тэр төсвөөс хөрөнгө оруулалт хийгээ баригдсан дээр барилга байгууламжийн ашиглаад хувийнхэн доторх менежментийг хийнэ гэж ойлгож болох уу? Энэ дээр тийм боломж юу? Энэ одоо хууль бол тэр боломжийг нээж өгч байгаа юм байна уу? За хий хариулах уу? 85. За 85 дугаар микрофон сангая. Хуулийн төслийн 3 дугаар зүйл буюу үйлчлэх хүрээнд хоригдсан 3 салбараас бусад салбарт бол нээлттэй. Ер нь бол боловсролын салбарт заавал хэрэгжүүлэхээр зааж өгөөгүй. Гол нь тухайн төсөл тавигдах шаардлагуудыг хангаад судалгаа шинжилгээгээр урт хугацаанд одоо төрийн хувьчлэн төслөөр хэрэгжүүлэх нь үр ашигтай юм байна. Хувийн хвшил талдаа ашигтай, төсөв талдаа үр ашигтай, тогтвортой байна гэж үзэх юм бол төрийн хувьчлэн төслийг хэрэгжүүлж болно. За одоо Ганнибалын амар төв